Дэнх төвшин нарын гишүүдийн санаачилсан 2025 оны 19-16 оны өдөр өргөн мэдүүлсэн тус хуультай холбоотойгоор хэд хэдэн асуудлууд хөндөгдөж байгаа маа. Нэгдүгээрт арс намын үзэл баримтал, арс намын мөрийн хөтөлбөрт тусгагдсан энэ өөрийн удирдлага, өөрийн зохицуулалт болон төрийн хязгаарлагдмал оролцоотой холбоотой асуудлуудыг хөндсөн. Энэ асуудлаар бас тодорхой хэмжээний судалгаа тооцоо болон мэдээлэл авах хэрэгцээ шаардлага бий болсон ийм хуулийн төслөөр баригдсан. Бид бол үзэл баримтлалын хувьд энэ хуультай бол олон зүйлээр санд нэгдэж байгаа боловч цааш бас тодорхой мэдээлэл авах хэрэгцээ шаардлагууд байна. Тийм учраас 2026 оны 4 сарын 27-ны өдөр хуралдах намынхан бүлгийн хурлаар бид худлаа аж үйлдвэрийн танхимыг сонсох. Энэ хуулийн үзэл баримтлал болон одоо худалдаа аж үйлдвэрийн танхим дээр байгаа санаа бодол нийцэж байгаа хэсэг. Зарим дурдгдсан мэдээлэл хэр бодиттой хэсэг гэх мэтлэн ингээд нэлээд олон асуудал тодруулах хэрэгцээ шаардлага байгаа учраас бүлэг хуралдаж саналаа нэгдэх болон нэмэлт мэдээлэл авах энэ хэрэгцээ шаардлагын үүднээс 5 өдрийн завсарлага авч байгаа маа. За бас чухал хууль учраас бүлэг дээр бас мэдээлэл авах нь зөв баха. Тийм болохоор Ардс намын бүлэгт эрх пүрэв гарыг хүртэлх 5 хоногийн завсарлага өглөө.